За сайн байцхан өрхөм үзэгчтэй та бүхний оройн мэндийг айлтгая. Бодит онцөг ярилцлагын цаг маань шинэ дугаараараа та бүхэнтэйгээ хүрч байна. Өнөөдрийн манай ярилцлагын зочноор Дорнод аймгийн Ардчилсан намын дарга Уран Билгийн Даш өргөдөн оролцож байгаа юм аа. Бидний ярих сэдв бол ерөнхийдөө өнөөдөр одоо улс оронд Монгол улс даяар одоо өрнөд байгаа Ардчилсан намын дотоод сонгуул болоод Ардчилсан намын дотоод ус цочил маргаантай холбоотой энэ сэдвээр ярилцах болно гэж бодож байна. Таны хувьд бол Дорнод аймгийн Ардчилсан намын дарга сутан Дорнод аймгийн болон Хэрхэн сумын иргэдийн хурлын төлөөлөгч хүн. Тэгэхээр эхний асуултаа бол одоо төлөөлөгч хүнийхээ хувьд ажил үргээ хэр зэрэг гүйцэтгэж байна. Төлөөлөгч одоо анх удаа төлөөлөгч болсон тий. Тэгээд одоо төлөөлөгчийн хувьд ер нь санал санаачлагтай ажиллаж чадж байгаа юу? За баярлалаа. Тэгээд 2020 оны орон нутгийн сонгуулиор Дорнод аймаг Хэдлэн сумын 6 дугаар багийн ард иргэд маань бас итгэл хүлээлгэж төлөөлөгчөөрө сонгосон. За төлөөлөгч хүн гэдэг бол тухайн сонгогдсон тойрог, за сумынхаа, аймгийнхаа хөгжлийн одоо асуудалд өрөвдөлттэй, итгэх санаачлагтай ажиллах. За дээрэс нь аймгийн бодлого тодорхойлох, за шийдвэр гаргах одоо эрх үүрэг байгуулах төлөөлж байгаа ард иргэдийнхаа дуу хоолойг бас гаргаж ажиллах нь бол зайлшгүй. Тэгээд өнгөрсөн 4 сарын хугацаанд бас энэ аймаг суманда бид нар чинь төсвөө хэлцлээ. За аймгийн 2025 он хүртэл хөгжүүлэх үндсэн чиглэлийг хэлцлээ. Энэ хэлцсэн асуудлууд дээр бас тодорхой байр суурь илэрхийлж ажиллалаа. Тэгээд одоо цаашдаа хийх ажлуудыг бас төлөвлөлдсөн баг хамт олноороо. За аймгийн хурал болон сумын хурлаас санаачлал гаргаж ажиллахаар бэлдээд явж байна. Аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлд Ардчилсан нам хэдэн судалтай вэ? Бүлэг аймгийн хурл, аймгийн хурл дээр Ардчилсан нам 8 төлөөлөгчтэй. Ардчилсан намын бүлэг байгуулагдсан. Суманд Хэрхэн сум дээр 5 төлөөлөгч бас бүлгээ байгуулсан. За бүлэг болж ажиллахын цаад тутх нь бол мэдээж одоо сөрөг хүчин сөрхийн төлөө сөрөх биш. Бодлого гаргаж тавих, хамтын шийдвэрээ хурлд одоо танилцуулах, шийдвэрлүүлэх юм бас боломж гэж харж байгаа. Тэгээ бүлгийн одоо даргаар манай аймгийн хурлын бүлэг дээр бол хэрэлтө төлөөлөгч бүлгийн даргаар Хэрхэн суман дээр бямсрын төлөөлөгч бүлгийн даргаар ажиллаж. Ардчилсан намын Хэрхэн суман дээр 5 төлөөлөгч, аймагт 8 төлөөлөгч ингээд иргэдэд төлөөлөд одоо нутгийн өөрө удирдах хэсний байгууллагат ингээд төлөөлөл бол сууж байгаа. Тэгэхээр мэдээж бүлэг болж байгаа учраас дээрэс нь бас улс төрийн одоо том хүчний хувьд ямар бодлого чиглэл энэ аймаг орон нутгийн хөгжилд ямар бодлого боловсруулж ажиллах ёстой юм бэ гэдэг тал дээр мэдээж иргэдийн хурл дээр бол Ардчилсан нам бас өөрийн гэсэн нэг бодлоготой энэ ирэх 4 жилд тийм тэр бодлого хөтөлбөрөөр хэрэгжүүлэх одоо ямар боломж олцсон байх гэдгийг харж байгаа хэрэг тийм. За мэдээж яг цөөхөн бүлэг гэдэг утгаараа ямар хэмжээнд бас ажиллах вэ гэдгийг ард иргэд мэдж байгаа. За хамгийн гол нь бид бол энэ удаагийн 4 жилийн бүрэн эрхийн хугацаанд бодиттой ажлыг санаачлах. За хий хоосон шүүмжлээд хий хоосон одоо яриад суух биш. Хэд хэдэн одоо тодорхой сэдвүүдийг барьж авч ард иргэдийнхээ орон нутгийн хөгжилд бас өв нэмрээ оруулахын тулд ажиллая гэж төлөвлөж байна. За энэний одоо нэгдүгürt бол мэдээж ард иргэдийн хувьд Хэрхэн сумын хувьд да ялангуяа хүн амын хүнсний амны усны хэрэгцээний асуудал, усны эрүүл ахуйн асуудал бол үнэхээр толгомцсон асуудал байна. Энийг одоо аймаг орон нутгийн бодлогот тодорхой тусгуулах талаар, шийдвэрлэх талаар ажиллана. За дараагийнх нь чуулсхтын хувьд хогны асуудал, энэ одоо хот тогтчлтын асуудал бол бас толгомж шинэ. За дараагийн гол том асуудал бол ерөөсөө энэ бүтээн байгуулалт хувийн хөрөнгө оруулалтыг дэмжих замаар ажлын байрыг нэмэгдүүлж иргэдийн одоо ажил орлоготой байх боломжийг бүрдүүлэх тал дээр санаачлалтай ажиллана. Тодорхой төлөвлөсөн ажлууд байна. Энийгээ одоо шатчны хурлуудад бид нэр танилцуулаад явна гэсэн юм төлөвлөгөөт байна. Ер нь сонгогдсон төлөөлөгч нарын хувьд зөвхөн одоо тойрогоо бодсон явц өрөөний юм санал санаачлалтай ажиллах нь ямар байдгийг эсвэл ер нь том хүрээнд зэтгэж тэ аймгийн хөгжил талаас аймагт одоо үр ашигтай ямар хөтөлбөр төсөл хэрэгжүүлвэл оновчтой тийм одоо байх талаас нь Ардчилсан нам одоо сөрөгчнийхээ үргийг одоо гүйцэтгэж чадчихж байгаа юм. Тий, чадчихгаа юу, чадахгүй байгаа юу гэхээсээ илүү бид нар чадах хэвээр. Ягагт бол
Бид бол өнгөрсөн хугацаанд устрын намыг тодорхой эрх мэдлийн төлөө тэмцэлж байгаа бүлэг хүмүүс гэж хардаг байсан бол өнөөдөр арчилсан нам тэр тусмаа Дорн Таймгийн арчилсан нам бодлол бодлогын институт байж төлөвшөх ёстой юм байна. Бид сум аймгийн хөгжлийн одоо тодорхой асуудал дээр бол бодлогын шийдэл гаргах, бодлогын судалгаа хийх энийг бүлгэрээ гэдэг юм уу төлөөлөгчсөөрөө дамжуулж одоо аймгийн албан ёсны одоо шийдвэрт тусгуулах, бодит ажил хэрэг болгох талаас нь ажиллая. Хий холсон шүүмжлэх биш гэж дүрэн хэлсэн шүү дээ. Тэгэхээр энэ чиглэл рүүгээ ажиллана. Тэгээд Дорн Таймгийн арчилсан намын одоо нам дээр аймгийн бодлогын зөвлөлүүдийг бас байгуулж ажиллахаар төлөвлөж байна. Өөрөөр барилгын чиглэлээр, орон сууц хот төлөвлөлтийн чиглэлээр, эрүүл ахуйн чиглэлээр, эрүүл мэндийн чиглэл боловсруулах гэж салбар салбарт одоо хөлөн ширгэцсэн туршлага мэдлэгтэй ийм хүмүүсээр бага бүрдүүлж бодлогын зөвлөл байгуулж ажиллаж байгаа. Одоо та төрөнд ч бас өгөндөө өөрөө дурдлаас сөрхийн тулд одоо сөрөгчин байхасаа илүү бас гэхдээ нөгөө олонх нь хит хүч төрсэн асуудлыг ямар нэгэн одоо шүүмжлэлтэй хандах асуудал дээр бол хүч төрж орж ирэх энэ төр ингээм юмнууд анзаарэгдчихэд. Тэгээд сөрөгчин гэхээр заавал одоо ингээ шүүмжлэлээ суугаад ах нь бол чухал биш юм аа тий. Аливаа одоо Дорн Таймгийн хэрэгтэй таатай бодлого хөтөлбөр дээр бол хамтраад ажиллах энэ төр боломж бол байгаа. Би байгаа гэж харж байгаа. Тий. Ардын намын гэдэг юм уу олонхын бүлэг бүлэг бол ер нь бодтой шийдлийг санал болгоод судалгаатай, үндсэлтэй тооцоотой ийм санал санаачлагыг бол илт одоо нцаагаад үгсгээд явахгүй хаа. Ягаад гэвэл эн чинь хин нэг намын эрх шиг гэхээс илүү орон нутгийн иргэдийн эрх шиг ярагдж байгаа. Гэхдээ үнэхээр одоо сая 2021 оны төсөв батлах энэ үйл явц дээр бол арчилсан намын бүлгээс тодорхой саналуудыг гаргасан. Өөрөлдөөл ковидын нөхцөл байдлаар холбогдуулаад урд үрдийн жилийнх шиг ийм төсвийн хуваарлт хийж болохгүй. Тодорхой дэвчиж болох хөрөнгө оруулалтын зардлуудаа дэвчээд тэгээ яг энэ нөгөө өрхийн орлогогүй байгаа, ажил орлогогүй байгаа хүмүүсээ орлоготой болгох ямар одоо боломж байна? Ажлын байрыг нэмэгдүүлэх, төр ажлын байрыг ч гэдэм юм эсвэл одоо цагийн ажлын байрыг нэмэгдүүлэх, гэртээ сууж байгаа бүтээлч бүтэмж өндөртэй байгаа тэр ахмадуудыг яаж ажлын байраар хангах юм? Эмэгтэйчүүдийг тусгайлан ажлын байраар хангах ямар хөтөлбөр байна? Цагийн ажлын байраар. Энэ чиглэл нь бол одоо бодтой төсөв мөнгөө зарцуулахын зөвөө гэдэг ийм саналуудыг хэлсэн. Үнэхээр бол олонхын бүлэг төрөл явна лээ. Тэгээ энэ дээр бол би шүүмжэлтэй хандчих. Ягдгүйл яг хуучнараа баахан одоо ашигтай ашиггүй хэрэгтэй хэрэггүй хөрөнгө оруулалтуудыг зараал ингээд явсан. За хоёр дахь асуудал бол Улаанбаатарын Чоосон хотын хогны асуудал дээр бол хэдүүлээ энэ 21 он 24 22 онд багтаад бүрэн шийдэх ямар боломж байна гэнийгээ тойроод яриа гэж. Үнэхээр толгомцсон асуудал болсон. Хогны айлынхаа орцсондоо өмхирээд дээрэс нь гудамж талбайгаар хөдөлрөөд за тэгээ муур нохоогоо бүр хяналтнаас алдсан. Энэ мэтээр бол шийдэх шийдлүүдийг ярилцъя гэдэг. Төлөөлөгч хүн аймгийн иргэдийн урлын болоод Хэрлэн сумын иргэдийн урлын төлөөлөгч яг одоо ард иргэдээсээ санал аваад тэрийгэ хуралдаа уламжлаад тэрийг одоо ард иргэдээс авсан саналыг одоо аймаг орон нутгийн бодлогот гэдэг юм уу юмд тусгуулах боломж юу байдгаа? Байлгүй байх уу? Засаг захааны нэг жив. Тим систем юу явж байна уу? Ер нь бол явж байгаа л да. Мэдээж одоо багууд байна. Засаг захааны нэг жив хөвд. За дээрэс нь хэсгийн ахлагч нар гээд төсөө салж байгаа хүмүүс байна. Энэ хүмүүс ч нөгөө яг баг дээр байгаа иргэдийнхээ амьдралын толгомцсон асуудлуудыг дээш дээш гаргаад жишээ нь 6 дугаар баг дээр ихэд багийн засаг дээр иргэдийн дунд санал асуулга явуулж ирлээ. 2022 оны аймаг сумын төсөвт одоо тухайн баг дээр толгомж байгаа ямар асуудал байна? Энэ дээр бол санал асуусан. Энэ бол яг л зөв одоо ийм зарчим гэж харж байгаа. Иргэдээс гарсан тэр үүсгэл санаачлагыг төлөөлөгч нар нэгтгээд хамгийн одоо олон иргэдийн шийдвэрлэх шаардлагатай гэж үзсэн асуудлыг бол бодит ажиллах болохын төлөө шийдвэр гарах байгууллагад тавих хэрэгтэй. Энэ чиглэлээр л явна. Угүй яг би ингэж асууад байгаа юм л да. Багийн даргаар ч юм уу, багийн ажлын албаар биш. Та нар одоо төлөөлөгч болохдоо одоо сонгогдохынхаа өмнө бол баг айл болгоноор ороод гаруулаа аваад ингээд явцгаас яг төлөөлөгч болсон хана яг тэгээ айлуудаараа яваад хөргөцдөг ингээд уулзаад өөрсдөө ингээд саналын сонсоод явах төлөөлөгчийн боломжлох болно. Тий, төлөөлөгчийн үүрэг л дээ. Тэгээ өөрөлдөл сонгохтын тулд одоо бурхан бүтээж буя амлаж явж байгаа.
Тэгээд сонгогдсон оноо хайчдаг юм хандлага байсан. Гэхдээ энийг бол өөрчлөх ёстой юм байна. Ер нь одоо арчсан намаас сонгогдсон төлөөлөгч нар шат шатандаа бас идэх санаачлагатай ажиллана. Иргэдийнхээ дуу хоолойг сонсно. 2021 онд одоо энэ хөл хорой хорой цэрийн асуудал нэг тишээ болвол ер нь арчсан нам бүх сумдаараа төлөөлөгч нараа дагуулад дээрэс нь багуудаараа иргэдийн дуу хоолойг сонсох юм тойрсон аян зохион байгуулна. Дээрэс нь одоо толгомжтойгоо хэддэх асуудал дээр бол санаачлагтай ажиллана гэсэн төлөвлөгөөтэй байна. Ковидын цар тахлын үе одоо энэ сүүлийн баг одоо ингээи 2 дахь жил нь болж байна. Цаг үе бол хүнд байгаа. Тэгээд энэ цаг үед иргэдийн хурл одоо цахимаар нэг ганц хоёр удаа хурлтаад багш гэсэн. Ер нь цахимаар хурлтахаар одоо асуудал тандж байгаа хандлаганд өөрчлөлт орох юм уу? Шийдвэрүүдэд өөрчлөлт байх юм уу? Ер нь тэр яв гэж анзаарч байна. Ер нь цаашдаа энэ цахим хэлбэр шилжиж байгаа энэ процесс өрнө юм уу? Өрдөн, давуу тал, асуусуул тал гэдээ байгаа бах тий. Ер нь бол орчин цаг дэлхийн нийтээр өөрөө ухаалаг болж байна, захимжж байна. Тэгэхээр захимжих, технологижих, инновацжих асуудал руу бол мэдээж бид нэр суралцах ёстой. Тэр тал руу явах ёстой. Гэхдээ яг аймаг сумын иргэдийн хурл бол захимаар явах нь бас тийм зохимжтой биш юм байна гэсэн хувийн дүгнэлттэй байна. Өөрөлдвөл нөгөө төлөөлөгч өөрийнхөө санаа бодлыг илэрхийлэх, хилцэж байгаа асуудал дээр саналаа тусгуулах, тэрийг одоо мэдээж бодитоор биеиндээ харж сууж гад хилцэх нь л үр дүнтэй л гэж бодож байна. Иргэдийн хурлыг анзаарч байхад ялангуяа төсөвтэй холбоотой төсөв батлах үед энэ төр иргэдэд бол тийм төдийл нэлттэй байдаггүй шүү дээ. Төлөөлөгч нарт л яг одоо төсөв ингээд нэг хэдэн хуудас юм өгчдөг. Ийм юм дээр ийм юм мөнгө тавьж байгаа гэдэг ингээд харагдчихдаг. Тэрэн дээр ингээд та нар ингээд өөрсдөө дүгнэлт тэгээд ингээд бас тэнд саналаа хэлээд байдаг те. Энийг одоо хасмаар энийг нэмэр нэмэр байж гэдэг юм уу. Тэгээд энэ жилийн төсөв дээр ер нь үр ашиггүй юм шиг харагдсан тийм мөнгө тавьчихсан юм уу байсан уу? Байна. Үнэхээр цаг үеийн олоогүй магадгүй 2 жил 1 жилээр хойшлуулах боломжтой олон асуудлууд байсан. За хоёр дахь нь бол 21 оны төсвийг одоо маш хариуцлагагүй боловсруулж орж ирсэн. Өөрөөрлөл төрийн аудитын байгууллагаас аймаг дахь төрийн аудитын байгууллагаас гаргасан дүгнэлтээр бол маш олон одоо төсвийн тухай болон босад хуулиудыг зөрчсөн ийм одоо төсвүүд орж ирсэн. Энэ дээр нь арцсан намын бүлэг бол хатуу байр суурьтай эсэргүүцсэн. Ингээд төсвөө одоо аудитын дүгнэлтийн дагуу алдаа дутагдалгүй боловсруулах талаар эргээд холбогдох байгууллагууд ажиллаад ингээд буцаад одоо нөгөө шөндөө оруулж ирж баталж явах жишээд. Энэ бол цаг хугацааны хувьд цаг хугацааны хувьд ингэж одоо шахах уу гэдэг юм уу эсвэл одоо дур зоргоороо төсөв баталдаг асуудлыг бол цааш цаашдаа бид нэр тассан зөвсөх хэвээр арцсан нам энэ дээр байр суурь илэрхийлнэ. Бүлэг санаачлалтай байх боломж байна уу төсөв? Бүрэн байгаа. Өөрөөр шилэн дансны хөдөлж байгаа байдал за дээрэс нь тухайн жилдээ батлагдсан төсвийг иргэд нээлттэй харах юм боломж байгаа. Гэхдээ энийг бол нөгөө аймгийн хурал гэдэг юм уу төлөөлөгч нар илүү санаачлалтай байх ёстой юм байна. Дээрэс нь хурлын үйл явцыг бол магадгүй иргэдэд нээлттэй явах ёстой. За хаалттай явах хилцэх юм асуудал биш л бол хэвлэл мэдээллийн байгууллагт нээлттэй явуя гэсэн ийм одоо байр суурьтай байт. За баярлалаа. Төлөөлөгчийн хувьд бол энэ асуудал юм байна те. Дараагийн сэдв бол мэдээж арчилсан намын дараагтаа ярьж байгаа учраас арчилсан намын дотоод одоо энэ хоёр даргын хоёр тамганы тухайн асуудал гэдэг ингээд бид нарт бол ингээд гаднаас харж хахтал дотоод зөрчилдөөн гэж харагдаад байгаа маргаан зөрчил ингээд үргэлжилсээр байх шиг байна. Энэ одоо ер нь хизэц зэрх юм болоод одоо та нар бол арай бас тэр галт гоонд арай ойрхон байгаа хүмүүс учраас танаас арай бидний хүлээж болохгүй гэж харж байгаа. Ер нь бол арчилсан нам гişүүн төвтэй нам. Гişүүдийн дийлэнх нь юу гэж үзэж байна? Олонхийнхөө шийдрэг даагад явах хэвээр. Нам өөрөө хувийн компани биш. Энэ бол одоо тэр арчилсан намын гişүүнэр гэдэг юм арчилсан намыг дэмжиж байгаа бүх хүмүүсийн нийтлэг хэрэгжихийг илэрхийлж идэг байгууллага учраас би бол гişүүдийн байр суурь маш чухал. А энэ удаагийн энэ өнгөрсөн нэг 4-5 сарын хугацаанд арчилсан намыг дээрээ судлаа олохгүй бужигнэж байна л д. Энийг бол би энэ 2021 оны 3 сарын 28-нд болох дотоод сонгуулиар зэгцлэгдэнэ. Өөрөөр хэлбэл тэр тамаг тэмдгийн холбоотой намын даргатай холбоотой асуудлууд бол дотоод сонгуулиараа бид 3 сарын хэдэнд гинэ? 3 сарын 28-нд дотоод сонгуул зарласан. Тэгээ энэ дээр сонгогдсон намын дарга энэ намыг нэг одоо дараа дараагийн төрийн сонгуульд хэрэглэгчийн сонгуульд амжилттай оролцуулах талаас нэгцэн нэг толгойтой болоод авна гэсэн бодолтой.
яг баг одоо остой 8-наас 80-наас бүгд л мэдчихэн одоо энэ арчилсан ном юу болоод байна гэл. Тэгээ жирийн гүшүүдэд энэ нь бас одоо тэл өрмшилт нь одоо бас одоо юу гэдэг нь нөлөөлөгч юм уу тий. Тэгээд намын энэ дарга нарын тамга булаацлцсан энэ зөрчилтөө маргалдан одоо үргэлжлээд байх болов уу? Сонгуулийн ерөнхийлөгчийн сонгуулийн өмнө дуусах болов ч гэх шиг юм ган зарагдаад байгаа юм. Тэгээд намын даргын сонгуультай шууд холбоотой юу тий. Тэгж шийдэгдэх үү? Ер нь бол яг хөө бид нэр дүрмтэн шүү дээ. Тэгээ одоо байгаа хүчин төгөлдөр байгаа дүрмийнхаа дагуу бид намын дарга сонгох ёстой. Намын дарга сонгох нь өөрөө хин нэгэн бүлэглэлийн гэдэг юм уу, хин нэгэн одоо ашиг сонирхлын төлөө намын дарга сонгох биш. Намын нийтлэг эрх шиг үнэт зүйлийнхаа төлөө намын дарга бид нар сонгоё гэж. Тэгэхээр энэ дотоод сонгуул бол бид нэг цэгцэрх нэг томхон алхам болно гэж харж байна. А зүгээр нийт та хэлээ 8 наснаас 80 настай хүртэл арчсан намын дотоод судалт анхаарч байна гэж. Үнэхээр энэ арч нам чинь өөрөө ард түмний нам юм байна. Монголын төрийн одоо бодлогыг тодорхойлох гол хоёр намын нэг ийм одоо дотоод бүжиг нантай нөгөө гол сөрөг хүчнийхээ байр суурийг илэрхийлж чадахгүй байх. Магадгүй одоо улс төрийн томоохон шийдвэрлэх асуудал дээр байр суурийг илэрхийлэхгүй байх нь өөрөө Монголын ард түмний нийтлэг эрхт одоо сөргөөр нөлөөлж. Тийм учраас арчсан намын дотоод судалт хүн болгон анхаарч ийн гэдэг бол сайн хэрэг. Яг энэ маргаад байгаа энэ эрдэн даргач гэдэг юм уу, тухайн дарга гэдэг нэг хоёр хүний тухай яриад байгаа юм шиг анзаарэгдэад байгаа шүү дээ. Гэтэл энэ өөрөө нөгөө хуулийн цорхоо гэдэг шиг дүрмд ямар нэгэн одоо бас нэг юм одоо энийг ашиглах ч гэдэг юм уу, тийм нэг юу байна уу? Цорхоо байна уу? Тийм. Одоо яг үндэ бол арчсан намын дүрмийн бос дүрмийн дагуу явж ийн бие дарга чи дарга гэдэг маргааныг ярил эц төгсгөлгүй юм болно. Бараг энэ бол тийм юу биш болно. Ярианы сэлдвч биш. Тий. А зүгээр нэг л юм тодорхой байна. Нам дүрмтэй. А дүрмд юу гэж заагдсан байна? Тэрнийхээ дагуу яв. А тэрнээс ш чиний зөв миний буруу гэд маргаад байвал энэ ч нэг эц төгсгөлгүй маргаан болно шүү дээ. Би дундчны намын дарга хувьд бол тийм байр суурьтай байна. Дээрэс нь намын гишүүд илүү одоо энэ арчсан намын цэгцрэх процесс төр бол өөр өөрийнхөө ихтгэл өмчлөлөөр маш тодорхой байр суурьтайгаар дотоод сонгуулиудад оролцосоо гэж хусж байгаа. Арчсан намын дотоод сонгуул гэж нөгөө намын даргын одоо даргаа сонгох гээд байгаа шүү дээ. Энэ сонгуул бас ингээд одоо олон хүн дөрөв хүнээр төвшиж байгаа лөө. Дөрөв хэсэг намынхаа гишүүдийг бас дотор нь хуваагаад байна уу гэх юм яриа байгаа л та. Энэ дэр та ямар байр суурьтай вэ? Яг тэгж хуваагдах тэм нөхцөл үүсдэг юм уу энэ даргын сонгуул дотоод сонгуул ер нь? Тий, би бол маш тодорхой хоёр одоо хариултаар хариулмаар байна. Нэгдүгürt бүх гишүүдээс асууж намын дарга сонгодог энэ процесс нь бол өөрөө арчлахгүй. Тий, бүх гишүүдээс сонгодог бах нь. Энэ дээр бол би цаашдаа ч энэ чигээр яваасаа гэж боддог. Аа, энэ нь өөрөө намын гишүүдийг хаглаал, тийм ээ, нэр дэвшчих хүмүүс намын гишүүдийг одоо талцуулсан ийм маргаан эц төсөлгөө маргаан үүсгээд байна гэдэг дээр бол би энэ бол цаг зурын л асуудал. Магадгүй бид нар энийг улам сайжруулад яг бодлогын мэтгэлцээ, бодлогын өрсөлдөөн болгож хувиргаад гишүүд нь тэр нэр дэвшигчийн гаргаж тавьж байгаа бодлогуудыг намайг яаж сайн сайхан байлгахын, яаж ялтан төрөхын, яаж эмгэлэн цэгцлэхин гэдэг тэр бодлогын шийдэл дээр нь санал өгдөг байгаасаа. Тэрнээсээ ш одоо талцсаал тийм ээ. А тэр дэмжээрийг ихлээр дэмжиждэг биш. Яг итгэл юмчлэрээ санал өгдөг болох. Энэ л үл сайжрах хэвчтэй. Бид нэг алхаад бүдрэнгүүтээ буцаж болохгүй шүү дээ. Тий. Сайжруулах юм. Залуучуудад дэмжиж байгаа юу? Ер нь. Сүүлийн 2 жилийн хугацаанд Дорнод аймгийн арчсан намд идэвхтэй үйл ажиллагаа явуулж байгаа. Энэ арчсан намын үйл ажиллагааг дэмжиж, бодлогыг дэмжиж орж ирж байгаа залуучууд маш ихээр орж ирж байна. Жишээ нь одоо аймаг сумын хурлын төлөөлөгчөөр ажиллаж байгаа олон залуучууд ихтэл сонгогдсон олон залуучууд дандаа л сүүлийн 2-3 жилд нэг арчсан намын бодлого чиглэлийг дэмжиж хамтарч ажиллаж идэвхтэй оролцсон залуучууд байна. Тэгэхээр би Дорнод аймгийн арчсан нам бол залуужиж байна. Залуучуудын оролцоо нэмэгдэж байна гэж харж байгаа. А төв намын хэмжээнд бол бид нэр харахан тэгж чадахгүй байна. Залуучуудаа дэмжих, залуучуудын тэр идэвхтэй те шинэлэг санаа санаачлахыг дэмждэг энэ одоо хандлага бол төлөвш чадахгүй байна. Энийг магадгүй одоо энэ дотоод сонгуул
нэг тишээ. Харин ч дотоод сонгуульд намын дарагдтай харин ч харьцангуй залуу хүмүүс төвшөө явж байгаа шиг байна. Энд нь би харин таатай байгаа. Өөрөлдөл ихэнх нь дандаа залуучууд байна. Хуучцуул биш гэдэг шиг. Тэгэхээр хинэн ч ялсан намд бол шин өнгө болно. Гэхдээ арчсан намын дараг гэдэг бол 24 онд арчсан намын тугийг барьж сонгуульд орох хүн. Тэгэхээр энэ утгаас нь бас намын гишүүд харах хэрэгтэй гэж харж байгаа. Та түрүүнд яриандаа бас хэлжсэн энэ бол ард түмний нам болж арчсан нам гэдэг. Арчсан намын даргын дотоод сонгуульд бас ардын намынхан ч нэлээд ачаал бүрдлөгч бас анхаарлаа хандуулж байгаа гэсэн юм дуулдчихсан л да. Энийг та ер нь яаж хүлээж авч байгаа тийм юм байгаа юу? Зүгээр цоо яриан болов гэж бас асуумар санагдчих. Байгаа бол би байгаа гэж бодож байна. Тэгвэл аль болох ардчсан намын гишүүд өөрсдөө бие даасан дээрэс нь хараа тусаар сонгуульд оролцох хэрэгтэй юм. Өөрөөр хэлбэл ардын нам оролцоод байна, ардын нам тэгээд байна. Эсвэл одоо манай намын одоо тодорхой нэр өхий хүмүүс яриад байна л л. Ардын нам зориудаар энэ ардчсан намыг боснуулаад байна гэдээ магадгүй. А гэхдээ үнэхээр ардын нам боснуулж байгаа бол ардчсан намын одоо алтаал байхгүй. А сөрөг нам нь гэдэг юм уу өрсөлдөгч нам нь нөгөө намынхаа дотоод асуудалд оролцоод бужигнуулж чадчихвэл эн чинь улс төр шттэ тийм. Тэгэхээр өөр яах юм бэ? Тэгэхээр бид нэр тэгж одоо нөгөө мохогоор одоо тодорхой хэлбэл гоншгонд суух биш. Дотоодтоо эмгцэгцтэй зохион байгуулалттай яаралтай болохгүй бол хүний хаал болсоор л байх бол. А тэгвэл нэг юм хэлэхэд ардын намын Монгол арчсан намын Монгол гэж байхгүй шттэ. Тийм. Арчсан намын дорн тарт ардын намын дорн гэж байхгүй. Зүгээр энд бол бодлогын ялгаатай байр суурь. Би энэ арчсан намын дотоод сонгуультай холбоотой асуулт асуухаа өмнө танаас их чухал асуултаа марцсан байна шүү дээ. Та одоо яг арчсан намын дарга хэвээрээ байгаа юу гэж нэрээ бодогдчихжээ шүү дээ. Би нөгөө дээрээ бас нэг хоёр тамга мамгатаалууд гэдэг орон нутгийн намын дарга нар манд байгаа ч юм уу ч юм уу. Би бол таныг одоо намын дарга өнөөдрийн байдлаар намайг чөлөөлсөн, огцруулсан ямар ч юм гараагүй байна. Би намын даргын үр гүсдэж ажиллаа хийгээ явж байгаа. Тэр тамга тэмдэгтэй холбоотой асуудлыг бол энэ яг үндэ гişүүдэд ч тэр иргэдэд ч тэр нэг тийм сонирс идэг биш болсон. Өөрөлдөл бид нэр тамга тэмдгийн маргаан яриад байвал урагшаа харж нөгөө аймаг орон нутгийн хөгжлийн бодлогын асуудлыг ярих юм завгүй болно. Тэгэхээр арчсан намын тамганы хэрүүлэхээсээ илүү бид нэр Дорнт аймгийн Хэрлэн сумын хөгжлийн тухай асуудал руугаа л анхаарах гэж байна. Нөгөө талд одоо нөгөө талд гэдэг юм уу юу гэх юм бэ одоо дахиад нэг одоо иргэдийн урлын төлөөлөгч одоо арчсан намын гишүү Эрдэнэ хотод одоо Эрдэнэ гээд дарга бас нэг там өгсөн юм яваад байгаа. Тэгээд тоёрийн хувьд хоорондоо ямар харьцаа хандлагатай байгаа асуудалт одоо яаж хандчих вэ? Бас л адилхан одоо бас намын байран дээрээд л сууч гад дарга болчих гээд байдаг ч юм уу? Эсгүй бол тийм байхгүй байхгүй. Би өөртөө ер нь жоохон гайгүй бас тийм. Ер нь бол Төв намын даргын асуудал дээр ч гэдэг юм уу төв намд л нэг тодорхой одоо үзэл бодлын зөрүү байх шиг байна. Би ганц дорнот биш ер нь аймаг орон нутгийн анх шатанда нам үл ойлголцоо бужигнаал хараад байгаа юм байхгүй шүү дээ. Тэгэхээр дээрээ судлал олчих хэрэгтэй. Бид бол доороо одоо гүдлээ олохгүй байгаа юм алгаа л гэж бодож. Эрдэнэ нут төр төлөөлөгчийнхөө хувьд намын журмын нөхдийн хувьд бол хэвийн харилцаатай ажиллаа хийгээд явж байгаа хамтраад явж байна. Орон нутгийн дотоод сонгуулийн хороод ажиллаа хийж гэнэ үү? Одоо намын даргын сонгуультай холбоотой ажиллаад явж гэнэ үү? Арчсан намын дотоод сонгуулийн хороо өнөөдрийн энэ дотоод сонгуулийг зохион байгуулж байгаа. Энэнд анхан шат, дунд шат, төвийн ч гэдэг юм уу ямар нэгэн дарга сонгуульд албаншилтанд нөлөөлөх ирэх байхгүй. Тийм учраас бие даасан байгууллага учраас их хурлаас байгуулагддаг байгууллага учраас дотоод сонгуулийн хороо сонгуулаа зохион байгуулалт явж гэнэ. Өнөөдөр сумдын болон санлын санал авах хэсгийн байруудынхаа хүмүүстэй хурал зохион байгуулад чиглэл өгөл байж хэрэг байна. Намынхаа гишүүдтэй нуулзуу энэ маргаантай холбоотой намын гишүүд ямар байр суурьтай байх юм? Танд одоо ирж уулзаад юу гэж явах юм? Намын гишүүд бол яг л нэг байр суурьтай байгаа шүү дээ. Хурдан нэг дээр эзэгцэрч ирсэн. Би бас намынхаа гишүүдтэй байр суурь нэг байгаа. Тэ. Нам одоо 21 оны ерөнхийлөгчийн сонгуульд амжилттай оролцох хэвээр ардын намын дангаар эзэрхэх, дангаар ноёрлох гэсэн хүч төрсэн ийм одоо
одоо нөгөө хуучнаас хамгаалцсан ийм засаглалын бодлогын эсрэг арчсан нам бол идэвхтэй байр суурьтай байх хэрэгтэй. Дээрээс нь ерөнхийлөгчийн сонгуульд маш өндөр ачаал бүгдлөө гэж оролцох хэрэгтэй. Тийм учраас би нам бол маш их богино хугацаанд цэгцрээд ерөнхийлөгчийн сонгуулийнхаа ажилд орох хэрэгтэй гэж бодож байгаа. Цэгцрэхийн тулд эхлээд одоо дарга сонгох хэрэгтэй байна. Даргын сонгуул чинь 3 сарын 28-нд болоод тэгээд ямар журмаар яаж болох юм? Одоо ч нөгөө захимаар гээд бас нөгөө хуучин явжсан арга технологиор антер гээд янз бүр. Миний ойлгож байгаагаар одоо энхүл даргатай дотоод сонгуулийн нүтгүүд төсөө хороо сонгуулоо зохион байгуулж байна. Тэгээд 4 нэр дэвшигч байгаа. Аа санлын хуудасаар санал авна. Намынхаа байран дээр. Тий, намынхаа байран дээр, дээрээс нь сумдууд дээр гээд ингээд шашилтандаа сонгуул явагдана. Энэ 28-нд. Тэгээд дотроо бол гишүүдийнхээ дунд намын даргын одоо юу гэдгийг сурталчилгаа гэдэг юм уу юм байх уу байхгүй. Захмаар явж гин. Захмаар явж гин. Гишүүдийг вэ бол бас нэг юм дурайлмаар байгаа юм. Өөрөвлөл а 4 нэр төвшөгч улс орон даяар гишүүдтэй уулзалт хийгээд тойроод явах нөхцөл болзомж байхгүй байгаа учраас я харахгүй одоо захимаар өөрөөрөө одоо бодлого чиглэлийг сурчлаад мэтгэлцээд явж байна. Энэ мэдээллийг аваад өөрөөрөө одоо хувийн байр сууринаас энэ дотоод сонгуульд оролцоосай. А тэрнээс биш одоо нэг хуучин шиг ингээл гişүүдэд талцуулаад илтж туугаал тийм ээ. Тэрнэлүү саналаа өгөөрэ, энэ лүү саналаа өгөөрэ гэд энэ нь бол би бас зохимжгүй бид нэр өөрчлөгдөйг өвл энээсээ л өөрчлөгдөх хэвээр. Арчсан нам дотроо дотоод сонгуулаа хийхдээ одоо тодорхой дүрм зөрчсөн гэдэг юм уу? Эсвэл одоо мөнгө төгрөг тараасан, эдлэг уулга зохион байгуулсан ийм юм хийж байгаа бол бид нэр төрийн сонгуулийг шүүмжлэх аргагүй л шүү дээ. Тэгэхээр дотоодтой бүгдээрээ жинхэнэ сонгуул гэдгийг яаж явуулдгийг гишүүдний яаж саналаа өгдгийг тэрийг үлгэрч хийчихэд дараа нь төрийн сонгуулийг бид нэр ийм байж болохгүй ээ. Тэ мэ? Сонгогчдын мөнгөөр худалдан авахын эсрэг, хар машиныг логертхэн эсрэг, за дээрэс нь сонгогчийн сонгох хэрхэн талддаг байдлын эсрэг, иргэний бүртгэл мэдээллийн асуудал дээр гээд ингээд нөгөө үндсэн том асуудал руугаа явахын тулд бид нар дотооддоо итгэл үнэмшлэрээ сонголтоо хийдэг, итгэл үнэмшлэрээ оролцдог энэ зарчмыг бид нар төлөвшүүлэх хэрэгтэй гэж хараад байгаа. Гишүүдтэй одоо яаж мэддэж сонлын Тэг яг нөгөө намын бүртгэлтэй гишүүдийн бүртгэлч нь дотоод сонгуулийн хоорондоо байдаг тэрнгээрээ л. За тэгэхээр бидний ярилцах цаг бол бас богнохон. Тэгээд энэ түрээд ярилцлал маань ерөнхийдөө өндөрлөж байна. Тэгээд миний асуугаагүй зүйл байх юм бол та одоо энэ ярилцлагын төгсгөл тасалж боломжтой. Би гишүүдтэй хандж л хэлье. Энэ бас арчсан намын хувь зээтэй холбоотой чухал дотоод сонгуул зохион байгуулагдаж байгаа цаг үед нэвтрүүлэгт орж байгаа учраас Манай дорн тамгийн арчсан намын гишүүд бол энэ 2021 оны 3 сарын 28-нд зохион байгуулагдах дотоод сонгуульдаа идэвхтэй оролцоорой. Дээрээс нь өөрсдийнхөө одоо идэвхтэй хүмүүсээр асуудал тандаарай. Яагаад гэвэл магадгүй одоо арчсан намын ирэх 30 жилийн шинэ эхлэл болсон энэ сонгуул гэж би дүгнэж байгаа. Яагаад гэвэл шинэ хандлагыг төлөвшүүлэх шинэ залуу болсон хүчнүүдийг одоо итгэл үзүүлж бодлогын урам мэтгэлцээ явуулж байгаа энэ цаг үед бол идэвхтэй оролцох хэрэгтэй гэж харж байна. За баярлалаа. Эрхэм үзэгчдээ Дорн телевизийн бодит өнцөг ярилцлагын цаг маань энэ түрээ дундэрлэж байна. Манай өнөөдрийн дугаарыг зочноор Дорн таймгийн арчилсан намын дараа Дорн таймгийн иргэдийн төлөөлөгчдийн урлын төлөөлөгч мөн Хэрлэн сумын иргэдийн төлөөлөгчдийн урлын төлөөлөгч уран бэлгийн таш өргөдөж оролцлоо. Өнөөдөр бидний ярьсан сэдэв бол одоо Монгол улс даяар одоо орнод байгаа арчилсан намын дотоод сонгуул болоод арчилсан намын бас дотоод одоо зөрчил маргаантай холбоотой мөн аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурал, сумын иргэдийн төлөөлөгчдийн хурал төлөөлөгчөөр суудаг хүний хувьд одоо төлөөлөгчийн ажил үүргийн хэрхэн одоо гүйцэтгэж байгаа гэх мэт сэдвүүдийг хөндөж та бүхэнд одоо хүргэлээ. Ингээд бидний урилгыг хүлээ авч манай ярилцлагад оролцсон танд их баярлалаа. Амжилт хүсье. Thank you.